Хямралт нөхцөл байдлаас үүсэлтэй гол нэр төрлийн баран бүтээгдэхүүний хангамж, нийлүүлэлтийн хомсдол, за сөрөг нөлөөллийг бууруулах тухай хуулийн төслийг улсын хурлд хөргөн барьсан. Хууль батлагдуулан мах гурлийн нөөц бүрдүүлэх, шатхуун импортлогчдын эргэлтийн хөрөнгө болон урьдчилгаа төлөгдөхөд шаардагдах санхүүжилтийг өөрсдийн хариуцдаг банкуудаар нь дамжуулаад банкны хүүсвэрийг дайчлах, за хүүгийн боломж олгох, гадаад валютын ханшийн эрсдлийг бууруулах эрхийг төв банкнд олгох юм. За мөн засгийн газраас мах гурил шатхууны хомсдол үүсэхгүй байх арга хэмжээний тухай цогц төлөвлөгөө гарган хэрэгжүүлэх юм. За ингээд шатхууны галийн албан татварыг 5 хүртэлх хувьд зохицуулалт хийх эрхийг засгийн газарт олгох зэрэг арга хэмжээг авч хэрэгжүүлэх юм. Нийлүүлэлтийн шинжтэй үнийн өсөлт дэлхийн бусад улс орнуудад ч нөлөөлж байгааг холбогдох албаныхан ярьсаар байгаа маа. Түүнчлэн шатхууны үн дэлхийн зах зээл дээр өдрөөс өдөрт нэмэгдэж байгаа нь бараа бүтээгдэхүүний үнд хүчтэй нөлөөлж байна. Тэгвэл цаашид шатхууны асуудалд ямар арга хэмжээ авах болоод хомсдол үүсэхгүй гэх асуултыг ерөнхий сайд тавилаа. Мөн сангийн сайд өргөн барьсан хуулийн төсөлтөй холбоотой зарим тайлбарыг өгсөн юм аа. Одоо ам доллараар тооцоо хийхгүй үндсэндээ одоо рублэр тооцоо хийнэ гэдэг ийм одоо нөхцөл байдал үүсч тийм учраас олон улсын одоо бирж дээр байгаа үнээр л Монгол улс ахвасаар гарцгүй ийм нөхцөл байдалд орно. Тэрнээс зөвхөн Монгол улсад одоо нэг үнээр бусад улсад өөр үнээр зарах юм олон улсын хувьд Оросын албаны улс боломжгүй гэсэн. Манай хувьд бол бид Анкарскийн нэг үйлдвэрээс шатхууны хувьд 100% хамааралтай гэдгээ бас бидний хувьд ойлгох хэрэгтэй. Цаашдаа шатхууны нийлүүлэлтийг бид нар зөвхөн нэг их үүсвэрээс биш болгох зайлшгүй шаардлага үүсч Монгол улс гэдэг урт хугацаанд. Гадрын цэсны үйлдвэрээ бид нар зайлшгүй барих ийм одоо шаардлага биднэрт үүсэж байна гэж юу ойлгож болно. Гэхдээ бид нар аль болохоор энийг багасгах ийм бодлогыг л барих одоо зайлшгүй шаардлагатай. Нэгвэрлэл бид нар ханшийн зөрүүн дээр одоо тодорхой хэмжээнд нефт одоо импортлогч компаниудтай засгийн газар шууд тулж ажиллана гэсэн. За мөн одоо гадаад экспортууд дээр урьчилж авч болох төлбөрүүдээ наашин татж авч болох ийм ямар боломжууд байна. Хоёрдугаас эхлээд эрдэс 5-7 одоо бидний одоо ганц одоо сайлийн үнэ маань хэвээр байсаар байгаа эрдэнтийнхээ төлбөрүүдийг одоо урьчилж авах ямар боломжууд байна. Талд байгаа төв банкн дээр одоо тушаагддгүй алтны гадуур байгаа боломжууд ямар байна? Тэрийг одоо хөшөж төв банкн дээр авчиж тушаалгах ямар боломжууд байна? За мөн гар дээр байгаа жоохон валютын нөөцүүдийг гадагшаага одоо дураар нь урсгахчихгүй тэрийг одоо тарифын бус гайлын одоо энэ 20-д дэглэмээр бид ямар байдлаар хөндж болох вэ гэд бүх боломжуудаа тайчилж ажилнаа. Үнийн өсөлтийг бууруулахаас гадна эдийн засгаа сэргээхийн тулд далд эдийн засгийн асуудалд ч онцгой анхаарах гүйцэтгэх засгийн тэргүүн зарлалаа. Эрдэнэ оюутлын гэрээ, хөгжлийн банкны асуудлаас гадна Эрдэс Монгол компанитай холбоотой хууль бос үйлдэлүүд болоод түүнтэй холбогдсон нэр бүхий албан тушаалтнууд тэдний хамаарал бүхий ашиг сонирхлын сүлжээг олон нийтэд ил зарлана гэдгээ илэрхийлсэн юм а. Эрдэнэс Монголтой холбоотой маш олон охин компаниуд байгаа. Тэрэн дээр тус бүрт нь төлөөлөө өдөртөх зөвлөлүүд байгаа. Тэн төрөөс гадуур хяналтгүй маш их хэмжээний мөнгө эргэж байгаа. Энэ 5-7 дээр өнөөдрийн хүртэл сүүлийн 17-20 жилийн хугацаанд аман дээрээс одоо 60 орчим доллар хилийн цаана очихдоо 120-180 доллар байдаг. Энэ дунд нь байгаа 60-70 долларыг зарчижсэн бүлгэлийг илрүүлэх юм ажиллах байгуулсан. За энэ чэнэс маш их сонин зүйл харагдав. Зөвхөн энэ далд эдийн засаг одоо цэвцрэхэд Монгол улсын дотоодын нийт бүтээгдэхүүн 2 дахин дэлгэр байгаа. Тэнд маш их хэмжээний автомашинууд байгаа. Автомашин дотор манай парламентын нэр бүхий гишүүд холбогдсон байгаа. Адиас өрнгөс эхлэх. Цаана нь маш олон одоо манай нөлөө бүхий том лидерүүд гарч ирнэ. За ингээд цааталтаа байгаа. Баянуур аймагт байгаа зарим нөлөө бүхий хүмүүстэй холбогдно. Засгийн газарш өргөн барьсан хуулийн төсөлтөд холбоотойгоор нэмэлт мэдээлэл өгөхөд хуулийн хүрээнд газрын тосны бүтээгдэхүүний асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгууллага хомсдол үүсэхгүй байх ажлыг зохион байгуулах бөгөөд тусгай зөвшөөрөлтөд холбогдуулан хариуцлагын гэрээ байгуулж мөрдүүлнэ гинэ. Мөн мах гурлийн нөөц бүрдүүлэх зорилгоор олгох хөнгөлтөө зээлийн хүүгийн татаасыг төсвийн нийт зардлын хэмжээг нэмэгдүүлэхгүйгээр төсвийн ерөнхийлөн зохицуулагч нарын хооронд зохицуулалт хийх замаар шийдвэрлэхээр хуулийн төсөлд тусгажээ. Улсын хурал үнийн өсөлттэй холбоотой хууль тогтоолын төслийг дараалал харалцахгүй яаралтай хэлцэх юм а.
Хөгжлийн банкнаас олгосон зээлүүдийн ардан улс төрийн нөлөө бүхий этгээдүүд бий гэдгийг хууль хяналтын байгууллага мэдгдсэн. За ерхий сайд ч өнөөдөр мэдээлэл хүрээ томоохон улс төрчид үүнд оролцсон гэдгийг батлан хэллээ. Төрийн компаниудын авсан зээл 800 орчим тэрбум төгрөгөө гэж Хөгжлийн банкнаас өмнө мэдээлсэн. За үүнд хин хариуцлага хүлээх вэ гэдэгт дараа хариултыг ерхий сайд өглөө. Шулуугаа хэлэхэд Эрдэнтийн 49 оюутлагын дубан гэрээтэй холбоотой энэ бүлэглэл Хөгжлийн банк дээр ч гэсэн ажилласан. Хөгжлийн банктай холбоотой өнөөдөр 3.2 их найд төгрөгний одоо 1.8 орчим их найд нь чанаргүй зээлийн ангилалд орсон энэ хитгэн компани байна. Тэрэн дотор та бүхэн ажиглавал Эрдэнтийн 49 хувийг босгосон 430 орчим сая доллар дээр орсон санхүүгийн эсхэм бүхэлдээ байна. Бүхэлдээ байна. Эцэст нь тэдрийг дэмжсэн хууль хяналтын байгууллага нэр бүхий шүүгчд хамттай байна. Энэ схем яг дубан гэрээг байгуулсан схемдэр хамттай оролцсон. Нөгөө л яриад байдаг хэдэн хүмүүстэйгээ үе шаттай л одоо ингээл тэнцээд явж байна л гэж ойлгож болно. Гэхдээ энэ өөрөө та бүхэнд өнөөдрийн зарлагдчих байгаа бат төмөр гишүүний зарласан тэр нэг 20-д хүн энэ бол мөсөн уулын дөнгөж орой гэж ойлгох хэрэгтэй. Эний цаана манай нэр бүхий одоо томоохон улс төрчид нэр бүхий томоохон бизнесмэнүүд тэдний зүгээс сонгуулийнхын зардлыг төлөөд утсан гүгэлтэй болгоцсон улс төрчид дараас нь гарч ирнэ. Энэ өөрөө бас тийм амар биш. Тийм ч учраас бас ийм удаашралтай явж байгаа. Хөгжлийн банктай холбоотой асуудал яригтаад ихний хэдэн хүмүүс дээр таслан сэргийлэх арга хэмжээ авагдаад хөтлөгийг хураагаад авахд хин хин хамгийн цочтой тэр бүх хүмүүс энэ ард байгаа гэж та бүхэн маань ойлгоорой. Тийм учраас Эрдэнтийн 49 шидэгдсэн шиг оюутлагын асуудал шидэгдсэн шиг хөгжлийн банкны асуудал шидэгднэ гэдэгт битгий эргэлзээрэй. Тийм учраас энэ дээр одоо хууль хяналтын байгууллага хинээс ч хараат бусаар ажиллах ёстой гэсэн ийм байр суурьтай байгаа. Мөрдөн байцаалтын үйл ажиллагаанд нөлөөлж болзошгүй учраас ямар албан тушаалтнууд үүний ард шалгагдаж байна вэ гэдгийг нээлттэй мэдээлэх боломжгүй гэж улсын ерөнхий прокурорын газраас өмнө нь мэдгдсэн. За гэхдээ 12 хэрэг мөрдөн байцаалтын шатанд явж байгаа талаар улсын ерөнхий прокурор Жаргал Сайхан энэ хэлсэн юм аа.